Таалагдчихвал like, comment, subscribe хийгээрэй. Сайн уу найзуудаа? Юу байцгаана? Өнөөдөр 4 сарын 29-ний өдөр цаг 3 цаг болж байна. Өнөөдөр би та нарыг Айсландын алдартай Blue Lagoon буюу халуун аашинд очиж үзүүлцгээе. Өнөөдөр надад миний Айсландд байх сүүлээс хоёр дахь өдөр. So тэгэхээр Айсландын Blue Lagoon-ыг үзэцгээе. Өнөөдөр гэхдээ нар аймар байхгүй, зүгээр жоохон бүрхэг байна. Гэхдээ ер нь бол халуун аршаан болохоор гайгүй дулаахан байх гэж бодож байна. Тэгээ би одоо болохоор ажлаасаа гараад чөлөө авцсан. 3 цагийн чөлөө авцсан. Тэгээд bus stop-оос нэг тийм shuttle bus явдаг юм билээ. Тэгээд тэрэнд суугаад тэгээ нэг 45 минут автобусаар яваад тэгээд миний орох цаг нь болохоор 5 цагаас Blue Lagoon руу орно. Тэгээд би 8 цаг хүртэл тэр чинь байж байгаа. Тэгээ буцаа хот руу. Нэг тийм план байна. Тэгээд надтай хамт Blue Lagoon орцгооё найзуудаа. За ингээ алхаж чинь. Манай ажил болохоор тэр чинь харагдаж байна. Тэр нэг Norðurál гэж бичсэн байгаа барилга. Одоо тэгээ энэ болохоор Айсландын энх тайвны гүр юм уу даа. Эсвэл нөгөө шинэ бүр юм уу? Тэгээ ийшээгээ гарч даваад хотын төв рүү ороод тэгээд автобусандаа суугаад явцгаая. Би болохоор 3:30-аас ер нь бол автобусанд pick up хийнэ гэсэн. Тэгэхээр одоо 3 болчихоо болохоор 20 минут юм билээ. Тэгээд алхаад очицгооё. За би автобусанд ороод ирчлээ. Цаг болохоор 3:15 болж байна. Надад суу харлаа. Тэгээд дээр ийм онгоц гэнэ юу автобус байна. Би та нарт тодорхой харуулъя. Окей, тэгээ одоо надтай хамт Blue Lagoon явцгаая. Та нарт гоё юм харуулъя. Би бүр ингээ энийг last minute booklet гоё юмсан. Гадаа бороо орчлоо. Би уг нь бүтэн сайн өдөр яг 2 цагаас жимээ тарчаад биш 3 цагийн үед жимээсээ буцаж явж байхдаа 5 цагийнхаа бүгэлсэн байхгүй юу? Энэ Blue Lagoon руу явах гол тэгсэн чинь юу нь яагаад энэ автобус нь болохоор ийм shuttle bus явдаг. Тэгээ хэрвээ энэ байхгүй бол хотын төвөөс 25 км за юу. Тэгээ бүр алхахаар бол хэд байлаа? 39 км алхахаар байхгүй одоо ингээд харах юм бол 11 цаг ингэж алхахаар исэн юм байна Reykjavik-аас. Тэгээ бүр ингээд автобус нь олдохгүй. Тэгээ би бүр аймар сандаа. Тэгээ ижил би ингээд жимээсээ тараад алхаж байсан байхгүй. Тэгээ Blue Lagoon руу залгаад би үнэхээр ингээд автобус олохгүй байна. Та нар ингээд автобус олж ивэл надад олоод өгөөч гээд 5 цагаас гэсэн чинь хамгийн сүүлийн автобус нь 3 цагаас яваад 4 цагт хамгийн сүүлийн stop дээр яваад тэгээ Blue Lagoon руу хөдөлт юм. Тэгээ би бүр ингээд бүр ямар ч аргагүй болцсон. Тэгээ бүр ингээд үнэхээр сандраа. Тэгээ залгасан чинь ашгүй чиний өдөр чи өөрчилж өгье гэж болъё гээд. Тэгээ би чи уг бүтэн өдөр уг явчвал амар байхгүй нөгөө ажлын өдөр явахаар нөгөө ажлаас чөлөө авна гээд. Тэгээ би сая юу яагаад хүнтэй ярьж байгаа. Өнөөдөр 3 дахь өдөр болохоор өөрчилсөн байхгүй. Тэгээ 6 сарын биш 4 сарын 29-нд. Тэгээ ямар ч гэсэн өнөөдөр очиод гоё Blue Lagoon гоё амралтаа гоё эдлэе гэж бодож байна. Яагаад вэ гэхэд энэ 7 хоног бүр ингээ ачаагаа баглаад нүүх гээд аймар бүр ингээд бүр завгүй ингээд энэ чинь уг нь би нэг том нэг жижиг чандаа тэгээд нэг том цүнхтэй ирсэн байхгүй. Тэгээд л тэгсэн чинь одоо бүр миний ачаа ингээ гурван том болцсон за юу. Тэгэл ор хөнжлийн даавуу, тэгэл гал тогооны хэрэгсэл мэрэгсэл хайруулын тавгаа хүртэл авч яваад. Тэгээ би яагаад вэ гэхээр одоо очиод бас амьдрах газартаа бас хэрэглэнэ штэ. Тэгээ тийм болохоор аяж чадахгүй. Тэгээ ингээ юмнуудаа жоохон бүглээд тэгээ жоохон ядарсан байна. Тэгээ өчигдөр миний пилатесын хамгийн сүүлийн өдөр байсан. Би энэ сар пилатестаа бараг нөгөө нэг Ром явсныг, Ром нөгөө Вен энэ тэрийг явсныг эс тооцвол нэг 4 өдөр л off хийсэн. Тэгээд амжилттай пилатесаа нэг сар хийсэн. Тэгээд гоё байсан. Одоо ингээд өнөөдөр Blue Lagoon-д яваад би ингээд to-do list байхгүй, өнөөдөр Blue Lagoon-д яваад тэгээд орой гэхдээ би бас hot pilates book лэсэн. Хэрвээ яг ядрахгүй байвал тэрэндээ явъя гээд. Уг нь ингээд аймар олон юм хийж байгаа гэсэн ингээд дасгал хийчихвэл ядрахгүй байгаад байгаа байхгүй. Эрч хүчтэй ядаж л өглөө босоод нэг юм хийсэн дээ гэж бодоод тэгээд өнөөдөр Blue Lagoon-аас 8 цагийн hot yoga book лэсэн байхгүй. Тэгээд тэрнээс өмнө амжвал ороод ирчихье. Амжихгүй бол cancel гэж бодож байна. Тэгээ би болохоор Blue Lagoon руу юу авч явах ёстой вэ гэдэг юуг нь уншсан байхгүй. Тэгсэн чинь юу хэрэгтэй вэ гэсэн чинь усны хувцас, swimsuit, тэгээд үсний уг нь ангижруулагч хэрэг хэрэгтэй гэсэн. Яагаад вэ гэхээр халуун оршин болохоор аймар тийм үс жоохон юу байд юм бэлээ. Хуурайшруулдаг гэдэг чиглээ. Тэгээ цаанаасаа болохоор савн шампунь, тэгээ биений алчуурыг тэр нөхчдөг. Тэгээд уг нь нөгөө flip flop гэдэг нөгөө нэг юм усны тавчик байвал зүгээр гэсэн. Тэгээ би ижил бүх юмаа pack лцуулахаа надад угаасаа хэзээ ч flip flop байхгүй. Тэгээд усны хувцсаа юу ч гэсэн авчихсан. Тэгээ байна. Тэгээд одоо надтай хамт цуг Blue Lagoon явцгаая. Тэгээд маргааш л миний ажлын сүүлийн өдөр <gasps> аймар хурдан. Одоо ингээд би яг нэг жил нэг сар ажиллаж байгаа байхгүй юу. Тэгээд ажлаа хүлээлгэж өгөө. Тэгээ ингээ өчигдөр ингээд ажлаа хүлээлгэх гээд мэйл бичсэн байхгүй. Тэгсэн чинь манай ажлын ингээ хүмүүс айхаа шоконд ороод. Ямар аймар professional мэйл бичсэн юм бэ гэдэг нөгөө энэ ч нөгөө нэг тийм culture нэг тийм аймар тийм formal биш, ер нь жоох юм ярьж мэрэл гэл okay юмнуудаа өгцөн гэл тэгэл дуусчт юм байна л та. Тэгээ би харин юу байсан чинь бичсэн чинь HR би энэ жоохон айлгацсан. Тэгээд маргааш 3 цагт бүх юмаа хүлээлгэж өгөөд гэртээ очиод ачаагаа бэлдээд 5 дахь өдрийн өглөө 6 цагаас би шинэ улс руу нөө тэгээд I'm so excited. Wow. Тэгээд та нар надтай хамт миний нүүлтийг үзээрэй. Гэтэ би бараг энэ vlog нэг урт болохгүй бол нүүлттэйгээ хамт ингээ нийлүүлээд Айсландаас нүүсэн vlog тэгээд Blue Lagoon гээд хамт оруулчихъя гэж бодож байна. Эсвэл их болчвол салгаад оруулчихъя. Тэгээд stay tuned. Удахгүй уулзъя найзуудаа. Bye bye. За би сайхан унтсаар яг нэг цаг яваад хүрээд ирлээ. Одоо болохоор ийшээ яваад luggage бас ийм storage байт юм байна. Тэгээд ийшээ орж check-in хийчихээ. Би гэхдээ онлайнаар check-in хийсэн, зүгээр нэг instruction байсан. Тэгээд ийшээ орж хувцас солилоо. Тэгээд энэний цаана Blue Lagoon руу орцгооё. Ерөнхий ингэж харагдаж байна. Эргэн тойрон. Тэгэхээр хар юун дотор явж байгаа юм шиг. Галт уулын юун дотор явж байгаа юм шиг нэ. За энэ газар ер нь бол энэ ч жуулчид аймар их байдаг. Тэгээд хятад хүмүүсүүд ер нь бол аюу их байдаг байна. Яа гэхдээ ерөөсөө ойрын шөнө хэдэн шөнө сайн унтаагүй, сая бүр аймар гоё. Тэгээд жил нөгөө автобусын дотроос ингээ халуун юу гэдэг билээ? Халуун үлээгээ тэгээ бүр аймар гоё унтлаа. Одоо тэгээ одоо орж сайхан яцгаая. Аршаанд орцгооё. За одоо ер нь энэ өнгөөр орох юм байна. За энэ чинь тэгэхээр өөр ах нь та нарт харуулъя. Blue Lagoon Iceland гэнэ. Автоматар юм байна. За check-in desk already checked in гэнэ. Шнас энэгээр хаа. Check-in хийсэн бол энэ талаараа л юм шиг байна. За нэг ийм түлхүүр өгөөд скандад орчих юм байна. Энэ өнгөөрөө юмнууд оншуулаад орох юм байна. Тэгээ ер нь доторх нь иймэрхүү харагдаж байна. Ямар хүйтэн юм бэ? Вау! Энэ ямар гоё. Вау. Яа, ямар гоё халуун. Халуун юм байна. Ямар хүйтэн. Их ёо. Nice. Оо, за үнэхээр халуун аршаан бол халуун аршаан юм байна. Гэхдээ энэ их аймар юу биш. Одоо ингээ миний гэсээр цацаж байгаа байхгүй юу? Гэхдээ аюу их салхитай байгаа юм байна. Тийшээгээ яваад, ингэж яваад ийш явах ийш жоо тоосон. Ийш. За нэг иймэрхүү аршаан байдаг юм байна зүү. Би нөгөө орохын тулд орохдоо юу яах ёстой гэсэн. Юу гэдэг билээ? Үсэндээ сайн ангижруулж түрхэхгүй бол үс жоохон хатуурдаг гэж тэгж байна. За би одоо чинээс юу гэдгийг та нарт уншиж өгье. За Blue Lagoon болохоор дэлхийн 25 гайхамшигын нэг гэнэ. Аа энэ чи Калифорниад байдаг, Хавайд бас байдаг юм байна. Перу, Чили, Гренада, Бахамас, тэгээ Айсланд, Blue Lagoon Iceland гэдэг чинь харагдаж байна. Тэгээд Норвег, Африк, Зимбабве, Камбож, Непал, Индонез, Австрали, Нью Зеланд гээд ийм юм газар байдаг юм байна. Вау, гэхдээ аймар гоё юм байна найзуудаа. Яра. Nice. За тэгээ яасан гэнэ за үргэлжлүүлээ явцгаая. За Blue Lagoon-ы талаарх фактууд гэнэ. Юунд хэрэгтэй сайн бэ гэдгсэн чинь болохоор ийм geothermal water гэхээр юу гэж орчуулах юм бол тийм sea water. За Blue Lagoon болохоор нэг 9000 9 сая литр ийм ус байгаа юм байна. Geothermal water энэ Blue Lagoon байгаа юм байна. Тэгээ 40 цаг болж иж Blue Lagoon ингээд ус нь яг цэвэр цэвэрхэн болдог. Ер нь бол температур нь бол 38 градус 100 Фаренгейт гэнэ. Тэгээд нүүрний тийм маск байдаг гэсэн шүү. Тэднийг авах хэрэгтэй байна. Би тийшээ гарч тэрийг авчаад түрүү ирье. You are here. За одоо болохоор map нь чи харагдаж байна. Ингээл retreat ингээ яваал ресторан бас байна. Энд байна. Retreat spa маск бар нь энэ байна. Одоо би болохоор энд авахгүй. Тэгэхээр одоо ийшээ явж маск бараас маск аваа. Тэгээ энэ чи саунд бас сууж болдог гэсэн. Окей, тэгээд явцгаая. Гараа доошоо ичвэл юу яах юм бэ? Утсаа барьж таараг болчих юм байна. Тэгэхээр өөр нь иймэрхүү үг бичиж болох. За ерөнхийдөө ингэж харагдаж байна. Гоё байна. Zijn we hier al geweest? Nice. Тэгээ доош харсан чинь жоохон юм мэдэрч нэг тийм цахилгаан хөдлөөдөж байгаа юм шиг. За ийшээгээ орцгаая ингээд ер нь бол юу юу энэ тэнд байд юм бэ гэдгийг харцгаая. Энд чинь ер нь бол complimentary drink, нэг drink өгнө, тэгээ нүүрний маск өгнө гэж бодсон. Би болохоор нөгөө нэг зүгээр стандарт package-ийг авсан байхгүй юу? Тэгэхээр тийм юм байна. Яа, юу газар? Сонирхолтой газар. Brian, super high tech. Đâu có mặt nạ đâu. Có cái mask. Cái đó hả? Хүмүүс ингээ утасны гоё юу байгаа байхгүй юу? Утсаа хийдэг юм юутай. Нөгөө юу оруулах уу? Арай давсан юм болох уу? За, энэ одоо тойроо тойроо хайчих юм бол. Үу яа. Аа, иймэрхүү газар байна. За, за яцгаая. Оо, энийг хараа. Ийм агуй шиг юм байна. За, ингээ орох гарах зөндөө хаалга юм. Энэгээр бас орж гарч болдог юм байна. Ингээд нэг тийм юунд ороод ирчлээ. Юу гэлээ. Би үн ажлынхаа утсаа бичлэг хийж байгаа байхгүй. Маргааш ажлаасаа гарна утсаа өгөх хэрэгтэй. Тэгэхээр маш болгоомжтой байхгүй болохгүй. Няра ийм хав. Юунд ороод ирчлээ? Хан юу юм бол агуй шиг газар ороод ирлээ. Одоо нөгөө тийшээ харахаар аймар гоё гэж нэр. Яра. Яа гоё юм бэ? Яг одоо энэ бол ирлээр юм байна. Би бүр ирнэ гээд больчихдог юм билүү гэж бодсохгүй ингээ нүүх гэжээс болохоор аймар last minute гэж бодоод тэгсэн чинь аймар гоё юм байна. Nice. Одоо ингэж харагдчих. Жоохон дээшээ босохоор сэлэгтэй болохоор daarаад байна л даа. Тэгэхээр ингээд явцгаая. Үү. Гэхдээ ингээд доод тал нь болохоор энэ газар нь болохоор яа энэ гадаа нь болохоор ийм юу байгаа байхгүй юм хатуу. Тэгсэн чинь доороо болохоор тийм шал шиг юм байна. Тэгэхээр юм сонирхолтой. Үу. За энэ доогуур гараад буцаад араас нэг хүртэл мами яваад ёо ямар халуун юм бэ гоё. Find your mom. Nice. Blue Lagoon is Lego. No, so, I saw Daddy. He's in there, but mommy and baby. Nice. Одоо жоохон ингэж явж байгаад нүүрэндээ маск түрхчээд тэгээд хүмүүсүүдээр гуйж байгаа зураг даруулчих гэж бодож байна. Арай ч үгүй гэхгүй илүү гэж бодлоо. Юу ч гэсэн бүх талаар нь яваад үзье тэгээ ямар ах нь вэ? Тэгээ саун маун бас байгаа гэсэн миний дуртай. Үй, шатан дээгүүр явчих юу. Ингэж харагдах юм ээ. Ингээ явж байсан чинь найзуудаа маск тавьчихаар бас эвгүй харагдах юм байна. Тэр ах мах бол жоохон эвгүй харагдчих. Тэгээ дээгүүр ингээ хамгаалагчуд бас зөндөө байд юм байна. Хүмүүс ер нь хоёулаа ирвэл зүгээр юм байна. Энийхэн зураг мургийг дарж бараад. Тэгээ би өөрийнхөө утсыг үлдээчлээ нөгөө интернетгүй болохоор тэгээ энэ утсаараа явъя гээд. Одоо явчихсан тийшээ яваад юу лээ drink мринкийг аваад хаана нисэн сая. Тэгсэн явж үзье. Тийшээгээ бол байгаагүй. Тэгэхээр ийш явцгаа. Гэхдээ ер нь бол өвдөг хүрэхээр л нэг аймар юу биш. Аа. Ингэж харагдах. Нэг ингэж л харагдах. Não parece, parece alquimista. Алхаж малхаж явбал явахаар л юм. Гэтэ ингээд доошогоо явахаар цэв цэнхэр за юу. Бүр ингээд цэв цэнхэр юм байна. Nice. А ийшээгээ арай гайгүй өндөр юм байна. Юу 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 юу. Хүмүүс юм tripod энэ тэртэй явд юм байна л даа. Уф, ийш дээшээ босохоор аягүй хүйтэн. Гоё юм байна. Энэ ч гоё юм байна. Ийшээгээ арай өндөр болж байна. Тийшээ drink bar юм шүү. За тийшээ drink bar. Өө энэ бүр нэг ах бүр дээш харагдчихлаа. За тэгээд би нөгөө сая хэлсэнчлэн дотроо пайсан дотроо болохоор юм маск орсон байгаа юм л даа. Тэгэнгүүт болохоор энэ нь болохоор үнэгүй silica mud mask нь үнэгүй, lava нь болохоор нэмж 900 кроно, mineral нэмж 900. Тэгээд algae гэдэг нь болохоор 1200 юм байна. Тэгээд нэг иймэрхүү маскуудтай байна. Тэгээд би ч гэсэн энийг нь аваач. Hello, can I have the mask? Yeah, you have the silica mud mask. Oh, okay. Okay. There you go. You do some for 5 to 10 minutes and then wash it out. Okay. 5-аас 10 минут түрхээд тэгээд юу яах юм бэ? Арилгах юм байна. Оо. Hello, can I have the same one, please? Thank you very much. This one's nice. Би гэхдээ зүгээр л маск шиг л нэг аймар сүртэй юм бол байхгүй л санагдлаа. So what is included in the standard the pass? What's included in the standard pass? Where is it? The drink is? On the other side there. Okay, thank you. Тэгээд drink For free? Yeah, there is a silica mud mask. Yes. Do that. You have to take it in your hand, apply it on your face, You and should leave it on for 10 minutes. Okay, thank you. Thank you. Hello. Hello. The silica mask, please. Thank you very much. Okay. Тэр нэг иймэрхүү л болох юм байна зүү. Ваа. Тэр чинь толь байсан юм байна. Тэгээ би толийг мэдэхгүй сая ижээч. Оо ёо. Сэрүүхэн байна. За, маска түрхчихлээ. Энд чинь ингээ маскаараа толиороо ингэж түрхэх гэсэн байлаа. Би тэгээ сая энд чи зогсож байгаад л түрхчихлээ. Нэг ингэж харагдчихэв. Иймэрхүү түрхэлт боллоо. Тийшээ явж юу ийшээ тойрч үзцгээе. Зарим хүмүүсүүд нь болохоор хар өнгөтэй маск түрхсэн байна. Үх. 5 цаг 30 минут болж байна. Үу. Аа. Эс. Яа гоё юм бэ. Халуун оршиж өстө гоё юм байна. Би тэгэхдээ Айсланд руу нүүснээс хойш энэ утсаа алдчих байна. Айсланд руу нүүснээс хойш ер нь бол саун, жим, hot tub, cold plunge гэд би үнэхээр бүр ингээд хайртай болсон. Бүр вау. Nice. Юм байна. Энэ тэгэхдээ жоохон маск түрхчихээр жоохон аймаар харагддаг юм байна. За яг одоо угаасаа гоё enjoy the. Одоо болохоор тийшээ эсрэг тал руу нь яваа сая юу байгаа гэсэн. Drink байгаа гэсэн. Тэгээ тийшээ явж drink ууцгаая. Нэг алкоголих drink зүгээр стандартт нь байдаг. Тэгээ яг 3000 Iceland крона нэмж төлөөд болохоор премиум пакэж авч болно. Тэгэнгүүт нэг 2 моёр алкогол. Гэхдээ би нэг алкогол уухгүй болохоор гайгүй байх гэж бодчих. Тэгээ одоо ёо яа халуун юм бэ. Тоо энэ минь ер нь бол ээж мэж эмээ мэмээ те гэр бүлээрээ явах гоё юм байна. Гоё юм байна. Нэг удаа. Аз ч хүмүүсүүд их байна. Айсланд хүнээс бусад нь л ах шиг байна да ер нь бол. Тэгээ эхлээ ер нь бол drink уучих. Тэгээд энэ хавиар саун маунд ороод тэгээ гоё relax хийцгээе. Энэ чинь бас миний Айсландаас явах амралт шүү дээ гэж одоо. Time to relax. Зөндөө л ажил хийлээ. Би тэгээ сая тэрчээс алхаад ийш ирсэн байхгүй. Тэгээ энэ хавьд ирсэн чинь аймаар халуун байсан чинь энэ угаасаа тусдаа ийм халуун юутай юм байна. Тэгээ одоо энэ болохоор юу бар гэнэ? Drink bar. Одоо ийшээгээ уул муулыг харвал яг нөгөө өмнө явж исэн Айсландын хөдөө шиг харагдаж байгаа юм. Одоо ийшээ явж уух. Let's go, let's go. Юу яс хөт. All of them here. It is just one. Okay. За энэ чинь болохоор уух юм авах юм байна. Нэг alcoholic drink чинь орно гэсэн. One, most of the people is that What is included in the standard one? In the standard, you have one drink. And it's anything which is here on the list, which is non-alcoholic. So it might be like a juice, like a smoothie, or we have blueberry slushy ice, soda. So it's non-alcoholic drink included in this one? Yes. Ah, okay, got it. Yeah. Which one is the popular one? I would say the blueberry slush Okay, ice. I will get the this one. most common drink. Yeah, I can get it. All right. Let me just scan your wristband. Yes. Perfect. Thank you. Are you ready to? За, blueberry slush гэдэг нь ер нь алдартай юм шиг байна. Тэрийг нь авлаа. Yeah, it's Oh, thank you. Yes, it's like ice. За, нэг иймэрхүү drink байна. Угаасаа alcoholic биш, non alcoholic юм байна л даа. Included гэсэн. За, энэ болохоор blueberry slush гэсэн тэрийг ууцгаая. Cheers. Thank you w ogóle. Ale chciałam powiedzieć, że one są chyba śmieszne, jeżeli oni oczekują takiego standardu jak dla to 4,5 tysiąca ludzi. Дэчүү. Гоё юм бэ? Blueberry slush. Юу ч чинь 5 дахь өдөр биш тий. За, гэхдээ яг уу. Let's enjoy my weekend. Вау, энэ ч гоё юм байна. Nice. Оо, юу энэ чинь сандал байгаа юм шиг. Гоё юм байна. Үнэхээр харамсахааргүй юм байна. Заавал ирэх ёстой гоё юм. Одоо болохоор энэ чинь энэ саун юм шиг байна. Саун орцгооё. Дээд талаараа амжилттай оруулах сэрүүхэн байна. Тэгэхээр нүүрнийхээ маскыг ялгачаад 10 минут гэсэн. Тэгээд Найзуудаа, энэ чинь л гоё шүү дээ. Blue Lagoon. Тэгээд нөгөө нэг дахиад нэг бас нөгөө бас Sky Lagoon гэж байдаг гэж хэлсэн дээ. Тэгээд тэр нь болохоор энэ шиг гэхдээ цэнхэр устай биш юм шиг байгаа. Тэгээд би тийшээ нь явъя гэхээр угаасаа амжихгүй. Тэгэхээр ядаж та нарт Blue Lagoon харуулъя гэх. Манай ээж Blue Lagoon үзмээр гэсэн. Тэгээд энийг ээждээ зориулж байгаа шүү. Дараа ээжигээ дагуулж ирнэ охин. Тэгээд гоё байна. Аймар эмээ өвөө нар бас аймар хэрт юм бай. Одоо ийшээ болсон чинь ус нь арай их болж байна. Одоо ийш яваад quiet area гэнэ. Ам чимээгүй бие биенийгээ хүндлэх area. Йоо, ваа, ямар гоё халуун юм. Nice. Iceland ч бас дажгүй орон юм уу? Одоо явах чи дажгүй нь хамгийн сүүлд нь мэдрээ. Вау. Гоё юм байна. Энэ болохоор ингээ орох пайс нь болохоор цагаас хамаараад арай өөр өөр үнүүдтэй юм билээ. Одоо болохоор миний зэгсэн цаг болохоор 5 цаг байхгүй юу? Тэгэнгүүт болохоор 5 цагаас орохоор бол 14 мянган Исланд крона гэсэн. Тэгэхээр нэг 450 мянга юм уу? Тэгээд автобус нь болохоор ирж очих нь бас нөгөө нэг Reykjavik-аас ийшээ хүрдэг shuttle гэх тусдаа автобус байгаа байхгүй юу? 8 000 гэхээр 8 240 мянга гэхээр нийлээд 600 мянгаар ер нь бол нэг иймэрхүү experience авч байгаа юм биш үү найзуудаа. Ер нь бол бас нэг удаа ирж байгаа болохоор үзчихвэл дажгүй юм шүү гэ. Надад бол ингээ халуун ус нь бүр аймар гоё. Ерөөсөө вау. Би угаас ингээд юу юм аймар дуртай гэлэхгүй. Бүр I love it. Гэхдээ Sky Lagoon бас гоё байсан байж магадгүй. Манай ажлын хүмүүс болохоор Sky Lagoon орсон гоё гэж хэлээ. Тэгээд иймэрхүү байна. Найзуудаа. Юу вэ? Нэг аймар дуугараад шүү дээ. Найзуудаа, би Iceland-ийн Blue Lagoon байна. Одоо гэхдээ юм уучаад нүүрний будгаа биш нүүрний маска ялгачаад тэгээд цаашаагаа явж сауна руу орцгооё. За, саяны силика маскаар нүүрэндээ маск тавьчлаа. Яагаад утас бүр ажлын утас бүр аймар цантаад байна. Тэгээ одоо болохоор юу юм чинь сауна руу орж үзье гэж бодчих. Би угаасаа хүнээр гуйж байгаад зураг даруулсан байхгүй юу? Тэгсэн чинь их онцгүй. Онцтой бол гарахгүй байна. Тэгээ нэг утас аймар байсан болохоор нэг норж морцсон болохоор жоохон онцгүй багш бай. Тэгээ одоо ер нь бол саунад суучаад буцаж гарч ирээ. Тэгээд ер нь бол явцгаая гэж бодож байна. Саяны тийшээ орчихсон болохоор юу байна? Маск авдаг хэсэг байна. Ийшээ явахаараа drink байна. Одоо ер нь бол ба ээж ээж юу юм. Эндийнх нь ингээд area close тэгээд за. Ийшээ ингээд тусдаа бас орж болдог юм байна. Ийш Steamed Cave гэнэ. Би за ийш орцгооё. Уцтай гэхдээ орж чадах юм болов уу? Тэр ч орж үзээгүй. Би. Би уг нь нөгөө нэг зорилго нь энэ саун биш дээ. Энэ ингээд дотроо ингээ аймар гоё ийм иргэн шал суудалтай, тэгээ ингээд цонхтой саун байхгүй юу. Би ийш орж үзье гэж бодож юу уг нь ирсэн. Тэгсэн чинь сая би security-гээс асуусан чинь энэ болохоор closed гэнэ. Тэгээ одоо энэс гадна бол гурван саун байгаа. Тэгээ би сая эхлээд орсон steam sauna байсан. Тэгээ зүгээр нэг модон саун байсан. Тэгээ тэрнээс гадна дахиад нэг байгаа юм байна. Тэрийг нь очиж үзцгээе. Уг нь гоё саунд сууя гэж утсан байхгүй юу. Тэгсэн чинь жоохон худлаа аталцчлаа. Энэ бүр аймар гоё за юу. Би та нарт харуулъя. Одоо ингээ аймар урт ингээ юу байгаа байхгүй ингээ энэчээс ийшээ тэгэнгүүтээ дотроо ингээ сандалтай сандлуудтай, тэгээ хүмүүсүүд нь суугаад тэгээ наашагаа ингээ гадналынхаа view-г ингэж хардаг. Энэ уг нь гоё хэсэггүй. Тэгээ уг нь би энэ рүү нь орно гэж бодож ирсэн чинь байхгүй юм байна л даа хогчин. Sad. Тэгээ гадаа ингээд бороо ороод цас ороо сайн өндөр ороод тэгээ шууд доошоогоо ороо суучихав. Зураг авч хүн байхгүй болохоор ингээл өөр өөрийгөө авчээ да. Nice. Цаг одоо 6:43 болж байгаа байхгүй юу. Тэгээ хамгийн сүүлийн автобус болохоор Reykjavik руу 8:15-аас хөдөлнө. Тэгэхээр би нэг 7:30 хүртэл энд байж байгаа. 7:30 хүртэл байж байгаа. Тэгээ усанд ороод үс мүсээ хатаагаад тэгээд ер нь бол явъя гэж бодож байна. Ер нь бол нэг дотор нь бол олон хийх юм бол байхгүй байна. Энэ оюунаас гадна тэгээд нэг steam sauna зүгээр sauna-тай. Тэгээд юутай нүүрний маск бартай, тэгээд уух юм drink бартай. Аа яа, хүл хүл хүл. Тэгэл болон байна гэж байна. Хүүхдүүд бас их сэлдэг юм байна. Би тэг уцтайгаа болохоор сэлж чадахгүй л юм л та. Гэтэ ер нь бол нэг хэсгийг л. Айсланд хүмүүсүүдээс би нэг сурсан юм. Дандаа юм ярихыг хаардна гэх гэдэг байхгүй. Тэгсэн чинь тэрийг сурсан. За буцаад нөгөө cave рүү орлоо. Тийм байна. Хав халуун. Тэгээ энийг хар даа. Ийм cave-эн дотор нь ийм цагаан ийм чулуунууд их байд юм бэ. Сонирхолтой. Ээж. Йоо, тийшээ гардаг гэсэн үг юм байна. Тэгээд нэг ийм дотроо ийм тань байна. Nice. Жижигхэн ингээ хөлөөрөө ингээ өвдөглөө болох ч алхаж байгаа юм л. Би одоо булан тохой бүрийг үзээ дахиад нэг саун олох хэрэгтэй. Энэ буланд бол байхгүй. Сая ингээ үүднээс орж ирж байгаа байхгүй юу? Ганцаараа ер нь бол бүхэл юм хийж юм да. Хүмүүс гайхаж хараа. Нэг арилгаагүй шүү дээ. За одоо би дахиад нэг юуны газар байна. Ийшээ орж үзсэн мөн үү биш. Ийм нэг дээрээс ийм унадаг ийм усан waterfall дээр ингэж орж бас болдог юм байна. Би уцтай явж байгаа болохоор орж чадсангүй. За тэгээ ийшээ жоохон алхацгаая. Саун бол нэг сонирхолтой биш юм байна уу? Зүгээр жирийн байдаг л саун байна. Эч сайн сонсогч сайн харагдчих юм уу? Гоё юм байна найзуудаа. Би ингээ сая толгоогоо дээшээ хараад ингээ хөвсөн байхгүй юу? Тэгсэн чинь ингээд жоохон тийм давсархаг устай байна. Тэгээ саяны тэр нөө силика гэдэг юм чинь бас хүмүүс ингээ нүүрээ шууд энэ угаагаад байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол бас тийм шавран төрлийн юу юм шиг байна. Халуун аршаа юм шиг байна найзуудаа. Миний зүрийг гоё авч хүн байхгүй юм шиг байна уу? Тэгээ би ер нь бол ганцаараа өөрөө өөрөө л enjoy хийгээл амьдарцгаая найзуудаа. Тэгээ энийг түрсэн чинь нүүр аймар гоё болсон юм санагдаад ах юм. Миний нүүр бүр аймар гоё тийм цагаан болсон санагдаад ах юм. Ямар гоё юм бэ? Blue Lagoon. Тэгээ солонгос тэр солонгос нөгөө нэг гоо сайхны рекламд тоглох шүү. Үгүй. Тийм байна. Надтай хамт Blue Lagoon Experience-ийг үзэх ямар вэ найзуудаа? Тэгээд таалагдж гин үү? Надад бол Айсландд ирснийх нэг заавал хийх ёстой хэдэн хэдэн юмнуудын нэгт бол энэ бол орох байхаа. Заавал Blue Lagoon үзэх. Тэгээд тэр Skógafoss гээд нөгөө хөшрээн дээр очиж нөгөө Justin Bieber-ийн клипний зураг авалт хийсэн. Тэгээд Vík гээд town чинь уг нь North руу явбал аймар гоё байхгүй Akureyri гээд. Тэгээд тийшээ явъя гэхээр ticket нь Iceland энэчнээс Европ руу нисэх, Америк руу нисэхээс үнэтэй байна гэж боддоо. Тэгэхээр аймар үнэтэй байгаа. Яг тэ North Iceland чинь бараг нэлээд 2 3 цаг бараг нисэх, цаг гарan л нисэх байх. Тэгээ ер нь бол тэр жижигхэн town мэдэхгүй. Тэгээ манай ажлын би ажлаасаа нэг crush тахгүй юу? Тэгээ манай crush зүгээр ямар ч гэмгүй зүгээр юутай би crush лдаг байхгүй аймар дажгүй аймар гоё нэг хүн байдаг. Тэр нь болохоор Akureyri гэдэг. Тэгээд тэр ингээ байнга надад хэлдэг заа чи ингээ Akureyri яваач. Akureyri аймар гоё. Akureyri юу л Akureyri арай нэг өөрөөр дууддаг. Гэхдээ ер нь бол тиймэрхүү хот байхгүй юу? Манайхаар одоо Хөвсгөл аймаг юм уу да хойшоо гэхээр тэгэл аймар гоё яваач гэж манай тосгон манай хот 100 хэдхэн хүнтэй тэгэл аймар хөөр хөөр юм байна. Тэгээд тийшээ явбал явбал гоё. Урагшаагаа явбал South Iceland-аар явбал гоё. Тэгээд уг нь бол ингээд Golden Circle, Golden Road Tour ч билүү нэг тийм юу байдаг байхгүй. Тэр нь болохоор ингээд ерөөсөө Iceland-ыг тойрдог тийм яг тийм заман road trip. Тэрийг уг нь хийвэл гоё юм шиг байна. Тэгээд дааж би ганцаараа тэгээ ингээд ганцаараа машинаар ингээд Iceland-ыг тойрох жоохон онцгүй байгаа болохоор ер нь бол яваагүй. Гэхдээ ер нь бол just in case та нар ирэхээр бол тэр Iceland-ыг тойрж явдаг тийм road trip хийгээрээ. South Iceland яваарай. Ийшээ заавал ирээрээ. Blue Lagoon руугаа ирээрээ. Тэгээ нөгөө би нөгөө book лэхдээ жоохон алдаа гаргаад нөгөө транспортоо book лээгүй байсан. Тэрнээс болоод би нөгөө бүтсэн өдөр явах юм а явждаг байхгүй. Тэгээ өнөөдөр азар 3 дахь өдөр болж хойшлуулсан. Тэгээд нөгөө автобусаа book лээрээ Reykjavik-аас 39 км хол юм байна. Тэгэл ер нь бол enjoy их юм байна уу. Тэгээ цаг магны бол хязгаар байхгүй, зүгээр ер нь бол автобусандаа амжиж болох юм байна. Би болохоор сая 4 3:30-аас автобусандаа яваад pick up хийхээр болохоор 4 цагаас байхгүй юу. Тэгээ 4 цагаас bus stop 11 дээр очиод тэгээ тэр чинээсээ bus terminal хүртэл яваад 4 хүрсэн юм. 3:30-аас 4 хүрсэн юм байна. Тэгээд ийшээгээ ирэхэд нэг 5 болсон. Тэгэхээр яг л би цагтаа амжиж байгаа байхгүй 5 цаг дээр цаг. Тэгээ тэгэж байд юм байна. Би одоо бол одоо гараад сайхан өнгө ороод. Үгүй зүгээр угаасаа л өнгө орчлоо. Тэгвэл би ийм аймар би ер нь бол жоохон бор хүн байхгүй юу? Миний гар мар ер нь л бор ийм ийм бор. Бор байгаа зү. Тэгэнгүүт нүүрс бүр ингээд аймар цагаан. Тэгээ би ижил нөгөө ойрд аймар нойргүй хоноод нөгөө нүүн мүүн гээд тэгсэн чинь миний нүдний доор ингээ хар хар юм байгаад байсан байхгүй юу? Тэгсэн чинь байр л та. Гэтэ арай багассан юм шиг санагдчихэв. Тийм ээ үү? Би сая гэтэ хамгийн гол нөгөө ажлаасаа шууд ирсэн байхгүй юу? Тэгээд нөгөө нүдний будаг арилгадаг юм авчираагүй. Тэгээ нөгөө шууд нүүр рүүгээ огчоор угаач болохоор ийм байна. Гэтэ ер нь бол гоё юм биш үү заа. Ерөөсө хосууд гэр бүлээр аймар их явж, солонгос хүмүүсүүд гэр бүлээр их явж, хятад имэнээр бөөнөрөө явж байна. Тэтгэврс гарсан имэнээр. Тэгээд утасны ийм нөгөө уснаас хамгаалдаг юм хийчихвэл бас их зүгээр юм байна гэж бодлоо. Тэгээд энэ нөгөө юм нэг халуун хэсэгтэй хэсгүүд байхгүй юу? Халуун хэсгийнх нь ойрхон байхад л гоё юм байна. Тэгэхгүй болохоор ингээ дээшээ гараад ирэхэд аймар хөтө болчихоод байгаа байхгүй юу? Гэтэ дотор бас гоё гоё юмуд байсан. Сая ингээ орсон чинь шүршүрт нь болохоор яг ингээ Blue Lagoon гэдэг болохоор өөрөө юм бас skin care брэндтэй байхгүй юу? Тэгээ сая шампунь, ангижруулагч, body wash энэ тэр нь ер нь аймар дажгүй санагдлаа. Гэтэ ер нь өөрийнх нь зардаг дэлгүүр чинь ер нь жоохон үнэтэй байдаг хаа. Хүмүүс болохоор яах гэж энэ болохоор эхлээд ийм спа байж байгаа. Тэгээд гэсэн чинь спада зориулаад тийм нүүрний ингээд гоо сайхны одоо үсний шампунь энэ гоо сайхны бүх юм хийсэн байгаа байхгүй юу. Тэгэнгүүт Blue Lagoon дээр энийгээ зүгээр ингээд үнэгүй тавьчихангуут хүмүүс таалагдсан шууд ингээд одоо сая үүдээр орчих дэлгүүр байсан би тэгээ та нарт гарахдаа дэлгүүрээс харуулъя. Нэг ийм байна даа найзуудаа. Тэгээ хөөрхөн амьтан ингээ өмнө хамгаалагч нар хөөрхөн амьтан ингээ зөндөө зогсож идэм байх. Гэтэ яг тэ гоё л ажиллаж байгаа илүү дээ тий. Гоё л илүү дээ. Yes. So here I am. Итгэхгүй шүү найзуудаа. Ah, wow. I'm in Iceland. Гэтэ явах гэж байгаа л бас. Жоохон хүүхдүүд заавал гарандаа хөвдөг юм зүглэх хэрэгтэй юм байна. Тэгээ сая сигналд биш ингэж шүлдэж чинь хичээнэ дэлгч хүүхдийн зураг авчихсан чинь. Ундаа хийсэн. Би одоо та нарт сүүлийн удаа нэг гоё харуулчих. Тэгээ би ер нь гаръя дөө. Сая болохоор би эндээс орж ирсэн байхгүй. Энэ болохоор entrance. Тэгээ орж ирээд энэ чинь map байсан. Тэгээ энэгээр ингэж тойроод энд нь энэ хардны ардуур яваад, тэгээ тэр цаагуур гарч ирээд, тэгээ ингээ эргэн тойрон яваад, тэгээ цаагуур яваад, тэгээ тэр чинь нэг саун, тэр чинь саун. Ер нь л гурван саун байна. Уг нь нэг нь айгуу гоё том байсан. Тэр нь дааж хаагдсан юм байна. Тэгээ тэр чинь болохоор энэний ард болохоор нөгөө нэг саяны уух юм болсон drink bar, нөгөө нэг non alcoholic нэг drinkтэй. Тэгээ ийшээ яваад mask bar. Тэгээд ерөнхийдөө нэг ийм cool юм байна. Цаг 7 болж байна. Тэр артаа 7 7 8 болж байна. Тэгэхээр ер нь гаръя дөө. Гоё юм байна. Well done. За саяныхаараа яваад ийшээ гараад ирлээ. Учир нь л ингэж харагдчих. Тэгээ ийшээ яваад ингээд идэж уух юм зардаг юм хэсгүүд байна. Тэгээ ийм халаа дагуул болохоор юу байд юм бэ? 1800 Iceland крон нэмж төлдөг гэнэ. Тэгээд shower дээшээ shower орцгооё. Иш. Би нэг ингэсэн юм байна. Гоё юм байна нэг зүгээр. Сая аймар олон юм бичээл явуулсан байхгүй. Тэгсэн чинь энэ Канадаг улс зат юм байна. 214 мянган Исланд крона гэнэ. Тэгээ энэгээр би сая зөндөө юмуд үзсэн юм. Тэгсэн чинь сая бичээлээ эхлүүлээгүй байна. Ер нь бол 219 юм байна. Канадаг улс чи зарч гин. North 66 байна. Тэгээ би сая lip balm-ын туршиж үзлээ. Бас гоё юм байна. Энд чинь ийм postcard-ууд байна. Blue Lagoon-ы. Энд чинь ийм нэг local jewelry-нууд байна. Тэгээд North 66-ийнхаа юмыг бас нэлээн их зарч байна. Энэ жишээ нь толгойн ийм юу байна? Band. Ийм малгай байна. Ийм wool socks-нууд байна. Сая энэ чи усны увц нь болохоор 300 мянга, 400 мянган төгрөгийн үнэтэй, 16 900, 18 900 гэсэн үнэтэй байна. Айсландын өөрсдийнх нь алдартай ийм ноосон нэхмэл цамцнууд байна. Оймс байна. Тэгээ ер нь бол best seller нь бол саяны Silka гэдэг маск юм байна. Тэгээ би сая lip balm-ыг юу яаж утсан чи аягүй дажгүй юм байна гэж бодлоо. Гарын тос нэ. Сая болохоор дотор нь болохоор биений тос мос эсэхгүй. Тэгээ тэрийг түрхэхэд ер нь дажгүй л байлаа. Энэ lip balm дажгүй юм байна. 3900 гэж байна. Тэгээд нэг иймэрхүү юмуд байт юм байна. Энд чинь саяны орсон silica mud mask. Энэ болохоор бас арай өөр сонгортой маск гэсэн mineralтай маск. Нүдний серум, нүдний серум. Энэ болохоор бас комплекс серум. Энэ нүдний крем. Энэ маск. Энэ болохоор чангалуулдаг нөгөө нэг хөгшрөлтийн эсрэг ингээд anti aging тийм юу серумуд байна. За ер нь бол ингэсэгээл болоо байна дөө. Тэгэл гарцгаая. Одоо тэгэл Are you going up? I can see Okay, sorry, thank you. Нөгөө тийш гарах юм байна. Тэгвэл ийшээгээ тойроод одоо тэгээд цаг хэд болж байна? Ийшээ exit 4 7 40 7 50 болж байгаа. За push хийгээд Үх. Яа, ямар гоё чимээгүй. За nice. Ингээд Айсландын Blue Lagoon-ы ингээд спад орж үзлээ. Гоё юм байна. Арьс марс өнгө орсон санагдаж байна үгүй юу? Хамаг ядаргаа мадаргаа арилж байрлаа. Nice. Ер нь бол би бол 10-аас 10 үнэлгээ өглөө. 10-аас бараг 1000 ч юм. Мэдэхгүй ямар ч гэсэн. Үнэхээр гоё юм байна. Заавал үзэх хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ одоо автобусанд суугаад гэртээ явцгаая. Bye bye. Цаг одоо би ч өглөө 4 5 болж ирсэн байхгүй одоо. 7:50 болж байна. Тэгэхээр 8:15-аас автобус явна. Очиж сууж идөө. Тэгээ маргааштай бэлдээ та, маргааш. Аяшаа сүүлийн өдөр юмаа хүлээлгэж өгнө. Тэрний маргааш нүүлээ гэж та. Сайхан байна. Яаж ч юм Джеймс Таун энэ тэр ингээл юмд ороод ингээ усанд ороод ингээ сайхан ингээ гарч ирэхэд нэг тийм гоё fresh feeling тэй байдаг та. Тэр бүр ингээ миний ингээ амьдралд юугаар ч солишгүй тийм гоё мэдрэмжүүдийн нэг. Яг тийм байна. За. Энэ удаагийн vlog таалагдсан гэж найдаж байна. Та нарт Айсландын цор ганц дэлхийд цөөхөн хэдэн байдаг Blue Lagoon-ы нэгийг үзүүллээ Айсландаас. Бидэнтэй цуг байгаарай. TV8. За. Bye, чао.